Сайн байцгаана уу? Та бүхэндээ 5 сарын 27-ны даваа гарагийн энерги байдал ямар байх талаар хэлэх гэж байна. Энэ өдөр бүх зүйлийг тэнцвэртэй, ялангуяа таны талд байхаар байх тийм эерэг энергитэй өдөр болох болно. Орчлон ертөнц бидний хэнийг нь ч илүү эсвэл дутуу үнэлдэггүй. Бүх энергитэй ижил түвшинд харьцдаг тул таны өөрийн гадагшлуулж гаргасан энерги болох хүссэн залбирсан тэр бүх зүйлүүдийг ихэнх хүмүүсийн хувьд энэ жилд эргүүлж өгөх болно. Энэ хүмүүсийн хувьд бол сүүлийн хэдэн жил эерэг үйлийнхээ өрийг гадагшлуулж гаргасан болохоор тэрийгээ заавал эргэж хүртэх болно. За, энэ өдөр өмсөхөд ээлтэй өнгө, ягаан өнгө байх болно. Анхаарал тавьсанд баярлалаа. Дараагийн видеогоор уулзацгаая.